Хүнсний аюулгүй байдлыг хангахад хэмжилтэн үүрэг оролцоо ганц манай улсад төдийгүй дэлхийн хэмжээнд бүх орны тухайд чухал асуудал болсон. За Монгол улсын цаашид улсын хэмжээнд хүнсний хангамж, эталон тоног төхөөрөмж, лаборатори хүчин чадлыг нэмэгдүүлэх чанар аюулгүй байдлыг хангахад салбарын хууль тогтоомж тогтолцоо үйл ажиллагааг олон улсын жишээнд нийцүүлэн сайжруулах хэмжилтэн боловсон хүчин мэрэгшүүлэн чадваржуулах шаардлагатайг салбарынхан онцлсон юм. Манас 2021 онд 962 сая доллар буюу 2.7 их найтвүрийн хүнсийг импортлсон. За жилд дунджаар 2.5 их найтвүрийн хүнсний бараа бүтээгдэхүүн импортоор авчина. Жилээс жил хүнсний хангамж өснө нэмдэж байгаа энэ үед хүнсний аюулгүй байдлыг хангах нь чухал асуудал болоод байгаа юм. Хүн амын хүнсний эрүүл аюулгүй байдлыг хангахтай холбоотой асуудал дээр Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын засгийн газар, улсын хурлаас онцгой анхаарал хандуулж байна. Ялангуяа хүнсний одоо хангамжийн дотоод бүрдүүлэх, үйлдвэрлэх за мөн одоо эрүүл аюулгүй хүнсийг бүс нутагтаа төдийг олон улс руу экспортлохыг зорж ажиллаж байгаа. Цаашид энэ чадвархаа хийгддэг хэмжлийн үйл ажиллагаагаа нэмэгдүүлэх заашгүй шаардлагатай. Одоогийн байдлаар бид нар бол Монгол Улсын хэмжээнд 1 сая 200 мянган хэмжигэрсэл бол хэмжилзүүн стандарт хэмжээн гадраас буюу бусад одоо хэмжилзүүн мэрэгжлийн байгууллагаас шалгаж баталгаажуулалт хян шалгалтыг хийдэг гэсэн үг. Хүнсний аюулгүй байдлыг хангахад хэмжилзүүн үүрэг оролцоо сэдэвт холбоосын симпозиумын үеэр дээрх асуултуудыг хэлсэн юм.